дэлхийн дайнтай бараг энэ зэрэгцгээр 50 саяас 100 сая хүн энэ өвчнөр өвчл нас урж исэн юм түүхтэй аюултай өвчин байгаа юм. За таргун тахал өвчний тухай ярихын тулд юуны эхлээд энэ өвчин зөвхөн Монголд биш дэлхий даяар анхаарал татдаг халдвар бөгөөд олон улсын эрүүл мэндийн дүрмэнд заагдсан халдваруудын дотор багтаж байгаа бактерийн гаралтай 3 өвчний нэг юм аа. Тийм учраас энэ бол олон улсын хэмжээнд тусгай дүрмээр зохицуулагддаг нас барал өндөртэй, эрүүл мэндийн хохирол ихтэй ийм халдварын тоонд орж байгаамаа. За таргун тахал өвчин бол зэрлэг мэрэгч туулай хэлбэртний өвчин. Өөрөөр хэлэх юм бол зэрлэг мэрэгч туулай хэлбэртнүүдийн дунд тэр бактерийн халдвар явагдаж байдаг. Хүнээс эс хамааран байгаль дээр үргэлжилж байдаг ийм халдварт өвчин юм аа. Тэгэхээр энэ өвчнөөс сэргийлэх яавал одоо энэ өвчнийг хүрэхгүй байх вэ гэж үзэх юм бол хамгийн чухал нь энэ өвчнөөр өвчлөдөг зэрлэг амьтантай харьцахгүй байх асуудал байдаг. За манай оронд гарч байгаа таргун тахал өвчний талаар анхаарч үзэх юм бол хамгийн эхлээд байгалийн голомтон дээрээс халдвар авч байгаа түгээмэл агнуурын арга бол хав хорихоор агнах, нохоогоор бариулсан юм уу, үсэн тарууг авах ийм нөхцөлд халдварын аюулын зэрэг магадлал маш өндөр байдаг. Эрүүл мэндийн ач холбогдолтой гэж тарганы түүхий одоо илэгч гэдэг юм уу, бөөрч гэдэг юм уу, хүм махч гэдэг юм уу, тэм түүхий бүтээгдэхүүнийг залгсан тэрнийг хэрэглэснээс болж өвчлөх тохиолдол байдаг. Мөн тарганы бүүргэнд хазуулснаас болж өвчлөх тохиолдол байна. Энийг бол одоо олон удаа манай мэрэгжлийн байгууллага дахин сурталчилж сануулад байгаа боловч ийм тохиолдол бас ажиглагдж байна. За таргун тахлын эрсдэлд өртсөн хүн ямар нэг шинж тэмдэг илрүүл эмнэлгийн байгууллагыг дуудлага өгөх хэрэгтэй, яаралтай. Яаралтай дуудлага өгөхтэй зэрэг эмнэлгийн байгууллага хандахдаа манай нэг хүмсүүдийн ардуудын нэг дутагдал бол нуудаг. Би ингээд тарвахтай харьцсан, би ингэсэн гэдэг юм аа нуудаг. Энэ нууснаас болоод оншийн алдаа гардаг. Таргун тахал гэж сэжгэлдэггүй эмч маань тэрнээс болоод хүндэрдэг. Энэ өвчин маш хурдан хүндэрнэ. Хүндрээд улмаар одоо эрүүл мэнд амь насанд халтай. Би түрүү хэлсэн нас баралт өндөртэй халдварын тоонд ордог. За хүндрээд ирэхтэйгээ зэрэг дараагийн одоо хэлбэрлүү шилжээд ирэхтэй зэрэг хүнээс хүнд халдах, халдвар тархах аюул дэлгэгддэг. Энд чинь хүн төрлөختөнд 3 удаа том цар тахалбууд саяараа хүн энэ өвчнөр амиа алдаж байсан тийм түүхтэй, тийм аюултай дэлхийн дайнтай бараг энэ зэрэгцгээр 50 саяас 100 сая хүн энэ өвчнөр өвчл нас урж исэн юм түүхтэй аюултай өвчин байгаа юм.